өнөөдөр анхны асуудлаа хэлэлцэж чуулганы хурлаа нэгсэн. Хэлэлцэх асуудлын дугаар нэгт төрөл төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогын хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хаалттай хэлэлцлээ. Хавар намрын чуулган дэмжиж байгаа уг тогтоолын төслийг хэлэлцэх нь зүйтэй гэж үзлээ. Төмөр зам энэ асуудал бүх зүйлийн маргаан болж байна. Сүүлдээ халах хоолын дан гарах шалтгаан нь төмөр зам байсан гэж ярих болсон. Нэгэнтэй бодлого тодорхойлчихсан ч өнөөдөр хүртэл маргалтлаар байгаа төмөр зам энэ асуудлыг намрын чуулганаар үргэлжлүүлэн хэлэлцэж байна. Хаврын нэгдсэн чуулганы хуралдаанаар хэлэлцэх хэсгийг шийдэж чадалгүй, өнөөдрийн чуулганы хуралдаан нь хаалттай хэлэлцлээ. Хоёр чуулган дамжиж уг тогтоолын төслийг хэлэлцэх нь зүйтэй гэж үзлээ. Өнөөдөр төмөр замын хаан бодлогын тухай байршаараа илэрхийлсэн байгаа. Улс бүр барьцсан хүчилтэн шатанд явж байгаа. Ер нь төмөр замын бодлогоо Монгол улс маш хурдан шийдэх ёстой. Тийм учраас хамгийн ихэнх төмөр замын бодлого орж ирч байгааг би зөв гэж бодож байна. Энэ нэг шийдэл шийдэж чухал асуудал юм. Төмөр замын өнгөсөн хаврын чуулганы явцдан дээр байршаараа гаргацсан тухайн ард удраас хийм бод хүртэл одоо тухайн төмөр шаардлагатай байгаа царгаар нь барих зүйлтэй, өөрөлдөх нь өөрөөр өргөн барих зүйлтэй төрчөөрөн дэмжих зүйлтэй гэдэг байршаараа гаргацсан. Улсын хурлдах намын бүлүүд хэдийн бүлгийнхэн байршаа илэрхийлээд байгаа. Тэр байр сурандаа ч гэсэн хэвээрээ байгаа гэдгийг илэрхийлж байна. Төрөл төмөр замын тээврийн талаар баримтлах болон хэрэгжилтийг хангах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцээд олонхын саналд төслийг хэлэлцсэн зүйтэй хэмээн үзэж анхны хэлэлцүүлэг бэлтгэхээр улсын хурлын эдийн засгийн байнгын хороонд шилжүүлээд байна. Монгол улсын төрийн нэгдсэн зүтгэлтэн ард түмний алтан хараацай зоригтсан 16 жилийн өмнөх өнөөдөр харамсалтайгаар бусдын гарт амь алдсан мэтэ. Гэвчтэй тодорхой ул мөртөө энэ хэрэг олон жилийн турш илрээгүй 16 жилийн тоосонд дараа